Хамаада Шоригийн бол B хэсэгт тэмцээний эхлүүлж. За 2 дугаар дөрөгт 1-р дөрөгтөө гоцмор өгөөд 2 дугаар дөрөгтөө Узбекийн жудооч Юлдашоваг хожоод за шишээ мөнгөн медалийн төлөөх барилдаанд Казахстаны дөрвөн барилдсан жудооч Амангелдеваг хожоод энэхүү аврагын төлөөх барилдаанд шалгарсан. За 2015 оны Чиндаогийн Гран-при тэмцээний алтан медальтай. За Тимани Гран-при тэмцээний хүрээлэн медальтай тэмцэж байна. Японы тэмцэж. Зарим хиттэн жудоочийн бол D хэсэгт тэмцээний эхлүүлсэн. Эхний дөрөгтөө Тайландын жудоочийг хожоод 2 дугаар дөрөгтөө Казахстаны жудооч Райповаг ялгаад мөнгөн медалийн төлөөх барилдаанд за хүрээлэн медалийн болслыг хангасан бүгд 8 дахь Солонгос улсын жудооч Ли Жумёныг хоцсноор ихүү шишээ барилдаанд шалран үлцэн. За Японы жудооч за боох гэдэг. За амарч байсан барилдааны үйлэн явуулж байгаа шүүгч. За ер нь нормаг өндөр болоод ирсэн. Боолт бол 90 дээгүүр яваг юм байна. 90 дээгүүр өссөн бол шүүгч бол харж байгаа учраас шууд барилдаанд зогсоох хэрэгтэй. За эндээс хөл аваад. За матер төхөө өгсөн. За хутгаад. За гэм чинь давуулж байгаа нэс ачих гээд байх шүү. За Японы дэмэрч хутгасан эргүүлээд хятад дэмэрч мушгсан. Давуулж. За дарах боолт аваад тэндээсээ дараад за шүүгч даралт олслоо. За боолт орсон байна мөр. За ингээд 2017 оны Аз ТV аврах шалралт тэмцээний хасах 78 кг хэмжээнд Японы тамирчин Хамаада Шори өрсөлдөгч боох өнөхөр ялж алтан медалийн бол сонгож байна. За энэ жил 26 настай Японы жудооч ялт байгуулж зарим 19 настай Тин залуу тамирчин Ма Динжао мөнгөн медалийн мөслийг хангалаа. Цаанчис түүнээс хойш боохгүй байсан. За амарч боол бих хэрэг хөө.